Эрхэм үзэгч та бүхэндээ Бахархал нэвтрүүлгийнхээ шинэ дугаарыг төлөвлөж байна. Нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаараар волейболын спортын 90 жилийн хөгжил, бахархан дуурайх үе үеийн олон алдартныг төрүүлсэн Монголын волейболын холбооны нэгэн жарны түүхээс үргэлжлүүлэн өгүүлэх болно. 1990-ад оны дунд үе. Монголын волейболын спортын хөгжлийн нэн шинэ үеийн буюу орчин цагийн дэвшлийн анхны шанг татсан түүхэн жилүүд байлаа. Учир нь Монголын волейболын холбооноос орчин цагтаагаа хөлнийлүүлж, ас хэтийн ирээдүйд чиглэсэн зөв зүйтэй шинэ бодлого төлөвлөгөөг боловсруулан хэрэгжүүлж эхэлсэн нь өнөөгийн өндөр хөгжлийн суурь болсон юм. Тэд уламжлалыг улам бүр урагшлуулж, шинжлэлтэй хослуулан, хөгжлийнхөө түүчээнд хүчтэйхэн анир чимээ өгч, хүүхд багчуудыг багаас нь волейболд дурлуулж, системтэй бэлтгэхэд гойд анхааран, тэмцээний тоог олшруулах зэрэг олон зүйл ажлынхаа гараанд гарсан билээ. Ингээ 96-ны хавар одоо миний хувьд бол анхныхаа эдгэрчүүдийн улсын аварга шалгуур тэмцээнийг зохион байгуулсан. Харин энэ дээр бол үнэхээр тийм цочирдмоор гэдэг юм уу? Дүр зураг харагдсан. Тэр маань юу юм бэ гэхээр их цөөхөн 4 хүүгүүдийн баг 6 охидын баг үлээ орж исэн. Тэгээд баг давуулдаг баг нь хожих шахуу нэг тиймэрхүү волейболын нөгөө шин сургалт явахаа байгаад нөгөө 91 оноос хойш нийгэм бужигнаад эхэлсэн волейболын сургалт секцүүд хийгдэхэ байгаад эхэлсэн ийм үйл үр дүн л тэгж таарсан юм л да. Одоо яг ингээд судалгаагаар харахад нэг 5 насны тамирчдын тасалдал энэ Монголын волейболд байдгийг. Тэр нь үндсэндээ нэг 91-ээс нэг 95 6 оны хооронд ерөөсөө бараг шинээр волейболын секцэнд хүүхэд бараг орж хичээллээгүй гэсэн ийм дүр зураг харагдаад байна. Үнэхээр тэмцээн уралдаанч цөөн оролцогч хүүхэд багчууд хомс байсан үе. Тийм ч учраас энэ байдлыг соргог мэдэрч Монголын волейболын холбооны бүтцийг сайжруулах, өргөжүүлэх ажил тулгамдж байлаа. Энэ ажлаа чиглүүлж эрчимтэй хэрэгжүүлсэн байна. Тухайн үеийн аймаг дүүргийн спорт хороод руу заавар албан бичиг явахаар нөгөөдөл чинь дарчдаг. Юу гэдэг нь волейболын зардал мөнгө говно гэдэг юм уу яа гэдэг. Тэгээ ерөөс мэдээлэл маань түгхээ байгаад ихэлсэн. Тэнгүүд хамгийн түрүүний авсарах хэмжээ болохоор бид нар хөдөө орон нутаг болгон салбар зөвлөлтөө байх юм байна. Салбар зөвлөлтөөгөө шууд харьцах юм байна гэдэг бүтцийн байгууллага бий болгож эхэлсэн. За нөгөө талдаа тэмцээн уралдааныг бол наснаас зэрэг зиндаанд нь таарсан олон зэрэгэл шатлалын тэмцээн бай. Энэ нь одоо жилийн эхнээсээ аваад жилийнхаа төгсгөл хүртэл шатлсан маягтай сургалт явуулдаг байдаг. Бүр хамгийн бага наснаас нь спортууд хүүхдийг дорлуулъя гэсэн иймэрхүү том зорилтуудыг тавьж, за одооны хэллэгээр бол мундаг маркетингийн үйл ажиллагаа явуулж исэн байгаа юм. Тийм ээ. Тухайн цагтаа шинэ маркетинг нэвтрүүлж хэрэгжүүлж чаджээ. Нэг жишээ дуртахад 1996 оноос миний волейболын тэмцээнийг зохион байгуулж, түүний дараа нийслэлийн багнуур дөрөв зэрэг газруудад төрөлцсөн анги нэгдэн үйл ажиллагаа явуулж эхэлснээр энэ цагийн шилдэг волейболчдын амжилтын гараа болж нэгэн үеийн олон шилдэг тамирчид тэнд л бэлтгэж гарч ирсэн юм. Миний волейболын тэмцээний тухайд хүүхдийн цуслангийн нэг ээлжинд бүх хүүхдүүдэд амрааж тэмцээнэж зохион байгуулдаг уламжлал тогтож 1998 оноос тус тэмцээн бэлэгдэл логотой болсноор өөрийн өнгөдөрхөө баттай болж өдгөөж үргэлжлсээр байна. Волейболын спортын залгамж халааг бэлтгэх ажил ингэж өрнөсөн бол өндөр зэрэгтэй тамирчдын их өрсөлдөөн болсон үндэсний лигийн тэмцээний хувьд Монголын волейболын спортын хөгжилд чухал байр суурь эзэлнэ. Монголын волейболын холбооноос 1995 оноос эрэгтэйчүүдийн дунд, 1998 оноос эмэгтэй шилдэг тамирчдынхаа дунд дээд лигийн тэмцээнийг санаачлан явуулж ирснээр шинэ үзэгдэл болж хөгжлийн том дэвшил авчирсан юм. Харин 17 жил үргэлжилсэн үндэсний лигийн тэмцээний зохион байгуулалтанд 5 жилийн өмнө өөрчлөлт оруулж хаврын тэргүүн, намрын тэргүүн гэсэн хэлбэр шилжүүлэн ийм нэртэйгээр дээрх тэмцээн зохиогдож ирлээ. За анх чи бараг 4-5 сар үргэлжилдэг байлаа. Сүүл рүүгээ 3 сар боллоо, 1 сар боллоо гэдэг. Энэ маань өөрөө яг нөгөө зохион байгуулалтаа тухайн цаг үеийн нөхцөлтөөгөө уялдуулаад явж байгаа. Нөгөө 2000 оноос хойш бас нэг стандартын техник хэрэгсэлтэй болоод ирсэн учраас их урт хугацаанд спортын заалыг түрээслэх гэдэг бол өөрөө эргээд эдийн засгийн хувьд хүндрэлтэй болж эхэлсэн. За гадны легионер тамирчдыг авчирхад нэг сайн талбай, нэг муу талбай гэж ингэж харж байгаа. За сайн тал нь бол мэдээж өндөр ур чадвартай тамирчдыг бид нар нутаг дээрээ хараад тэрнээс суралцах юм байсан. Сүүл рүүгээ нөгөө өндөр зэрэглэлийн тамирчдад гаргадаг зардал, нөгөө багаараа бэлтгэл хийх зүйл маань үндсэндээ ганцхан сарын хугацаанд явахаар зөвхөн тэмцээн явах нэг сар руу нөгөө тэр хөрөнгийн урсгал маань
шилжээд нөгөө тэнд зарж байгаа хөрөнгийн үр өгөөж нь Монголын тамирчид мэддэхгүй өдр болж ирсэн л дээ. Гаднаас ерөөсөө их өндөр зэрэглэлийн хоёр тамирчныг яаж да гэтэл өндөр үнээр аваад зөвхөн тэр тамирчиндаа мөнгө зараа сайн тамирч авч ирсэн баг нь амжилт руугаа явдаг ч юм уу. Иймэрхүү бас сөрөг хандлагууд гарч ирсэн. Нөгөө жилийн турш их лигийн гэдэг тамирчид маань үндсэндээ бусад зэрэглэлээсээ тасраа явцсан. Бусад тэмцээн уралдаанд орох эрх нь хаагдаж ихэлсэн. Тэгээд ганцхан сарын юмд чинь нэг сарын өмнөөс бэлтгэл хийдэг нөгөө жилийн тойрон бэлтгэлтэй байна гэдэг юм байна бас биш болж идэр ихэлсэн. Тэгээ шинэ удирдах зөвлөлийн бүрэлдэхүүн маань ярьж байгаа ерөөсөө богино хугацаагаар нэг удаа хийдэг байсан тэмцээнээ өөрчлөе. Тэгээд жилдээ 2 болгоё. Одоо бол ер нь намрын хаврынгээ 2 явчихж байна. Дахиад завсар нөгөө клубүүдийн нэрмжтэй 3 сар тутамд клубын зэрэглэлийн тамирчдын тэмцээнүүд зохион байгуулагдаж явж байна. Монголын волейболын спортын хөгжлийн түүхэнд онцлон тэмдэглэх нэг гол үйл явдал бол 2000 онд Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод новолсон Азийн зүүн бүсийн аврах шалгаруулах тэмцээн юм. Түүний урдл болгож 1998 онд Макаод болсон анх дугаар тэмцээнд манай волейболын шгшөөгийн тамирчид оролцоод дараагийн тэмцээнийг нь өөрийн эх орондоо зохион байгуулах хүсэлтэй Монголын волейболын холбооноос илэрхийлж ууган хөдөлсөний үр дүнд энэ ажил 2 жилийн дараа ёсоор болжээ. Энэ тэмцээн эх оронд минь зохион байгуулагдсанаар волейболын спортын шинэ үеийн хөгжилд чухал түлхэц үзүүлсэн билээ. 1998 онд Макаодын Зүүн Азийн аврах шалгаруулалт анхны тэмцээн зохион байгуулагдахад эрэгтэй эмэгтэй багтаа за тэгээд тэргүүлэгчдийн нэлээ олон хүнтэй одоо манай Ламбаагаа явж исэн, Балжин Ямгаа байла, Эрдэнэт ах явж исэн. Би өөрөө 2 бага ерөнхийд нь ахлаад эрэгтэй эмэгтэй 2 багтаа очиж оролцоод тэр маань үндсэндээ орчин үеийн волейболын тийм анхны дүр зураг нөгөө тарфлексэн шалан дээр чинь тэгэд анхудаа өдр гიშгэж үзэж ийлээ л да бүр гутлаа тайлаад очоод хөлөөрөө гიშгээд алгаараа өдр илж үзээ. Тэгээд тэр анзааны тэмцээнийг Монголын волейболын холбооныг зохион байгуулаад чадчих юм шиг нэг л тийм итгэл төрсөн л дөө. Манай холбооны тэргүүлэгчид ерөнхий нэрийн бичгийн дарга маань бас шаргуу хөөцөлдөж за Зүүн Азийн одоо волейболын холбооч гэсэн бас монголчууд биднийг дэмжиж 2000 онд энэ Зүүн Азийн аврах шалгаруулах тэмцээний зохион байгуулах эрхийг манайд өгсөн байсан. Их юм болсон доо тэгээд мэдэхгүй чадахгүй юм их байсан. Гэхдээ тэрийг маш богино хугацаанд гүйцээсэн. Тухайн үед бас яг тэмцээний зохион байгуулах хорон дараагаар манай Бадан сургууль ажиллаж Бадан сургууль байгууллага бас хүчирхэг байгууллага байсан бол их олон зүйлийг их олон хүний хүчин чармаалтаар. Тэгээ хамгийн гол юм бол одоо энэ дэлхийн төвшингийн волейболын шалны асуудал байсан да. Тэрнийг бид анх шуурхай одоо волейболын шал хийдэг Итали, Франц гол улсуудтай холбоо барьж маш богино хугацаанд авцарч тэгэл энд ч гэсэн одоо монголчууд ирвэхээр мятайхан сайхан тусалсан. Тэгээд бүхэн өргөөндөө суйрлуулаад дэвсэл энэ тэмцээнийг хийх бэлтгэлийг хангасан. Тухайн тэмцээ явдаг заалны агаарын чиг хэмждэг багж байна уу гэж асуухтал мэддэг хүн байхгүй. Тэр нь ерөөсөө улсын хэмжээнд ганцхан ус цагуурын албанд үйдэг жигтэй өндөр үнэтэй нөгөөтгийг нэг 5 хоног хэрэглэх гэж бас нэг хөөрхөн барьцаа тавих байхаар ингээд их тийм олон төрлийн дорсомжтой тэгсэн мөртлөө час хийсэн юм ундаг тэмцээ 2000 он зохион байгуулсан. Тэгээд тэрнээс хойш тэр тэмцээ их юм өгсөн. Манай волейболчид залуучууд маань сайхан тоглосон. Тэр одоо хүчтэй дэлхийд тэргүүлж байгаа хятадын багийг хоцсон. Тэнд бол монголчууд одоо тэр аяараа тэр өстө нөгөө бүхэн өргөө өстө нэг дөрөх шиг л болж байсан да. Тэгээд зорилгодоо одоо хүрхийн төлөө хариуцлах сахилгал сайн байж ээж их ачаалттай уулам майлан болж ээж л амжилт гарна гэдгийг л одоо тэндээс харсан. Их олон юмны эхлэлийг татсан баха. Их олон хүнд бас юм хийж болох юм байна, би чадах юм байна, бүтээж болох юм байна гэсэн энэ сэтгэлийн итгэл очийг асаасан юм тэмцээн болсон байх гэж ингэж харж явдаг. Тэгээ манайх бол ер нь хамгийн гол тоглолт нь яасан вөхтөр хятадтай тоглолт байсан. Тэр тоглолтоор манайх хожигдоо явж байхад бид нэр сэлгээ хийсэн. Нэг сэлгээ гэдэг. Хятадууд манай байрлал авсан байхад. Тэгэхэд манай болор туяа голд явж байгаад гараа ингээд хаалт тавихад тэгээд 7 уур хороо дунд хороо суусан байхгүй юу? Сохолтонд ягаад. Тэгэхэд баярмаа гэдэг охин оруулаад хэл нөгөө хүүхд чинь тийм хүнд байдалтай юм гарчаад байгаад би орж байгаа юм чи би энэ чухал өргөтэй юм биш үү? Залуу хүүхд орсон байхгүй бодоход. Тэгэхээр хүний юмд зүгээр байж байгаа солилцсон бол нөх байхгүй. Тийм аваар гараад осол гараад ингэсэн байгаа орж байгаа хүн чинь сэтгэл санаа хувьд маш өндөр ягаад ороод тэр хүүхд божигд болсон байхгүй. Тэгэхэд л нөгөө хаттын баг нь уцаар олох байсан байхгүй.
Тэгэл тэр бужигнаагаар ягаад манай баг сэргээд л өөрөө иргэн сэргээл тэгэл хоцсон зэрэлтэйгээ нэлээд тийм нэг сайхан тэмцээн болоод мөнгөн медаль авсан би тэрэнд их баярлдаг юм аа. Монгол улсад волейболын спорт үүсч чигдсэний 90 жил, Монголын волейболын холбооны 60 жил гэдэг урт хугацаа. Энэ хугацаанд ус холбоог цөөхөн хүн доктортой удирдах, үе үеийн олон тэргүүлэгч гишүүд волейболын спортын хөгжлийн төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж ирлээ. Анхлан байгуулсан, хөгжүүлсэн, ачтай буянтай ахмад буурлуудаас эхлээд зах зээлийн шин нийгэмд шилжсэн хүндхэн цаг үед ч волейболын спортын хөгжлийг нуруундаа өөрчилсөн төр нийгмийн нэр зүтгэлтэн Думаагийн Соднон болон Төмөр дашийн Баярхөө, Самбуугийн Ламба, Хоохрын Бадамсүрэн, Ондог доржийн Эрдэнэт, Цэнцүрэнгийн Баярбаатар, Мишгийн Сонон Пил нарын тэргүүтээ хүнд зүтгэлтнүүдийг нэрлэхэн зүйтэй. Монголын волейболын холбоо бол маш их доктортой удирдлагатай ажилласан холбоо. 8 ерөнхийлөгч, 5 ерөнхий нарийн бичгийн даргал 60 жилд ажиллалаа шүү дээ. Би жишээлх юм бол энэ тэмдэглэж хэлэхэд бол 39 жилийн бол одоо Баасанхүү, Батинк хоёр одоо ерөнхий нарийн бичгийн даргаар ажилласан баг юм. Монголын ер нь спортын түүхэнд бол 22 жил ерөнхий нарийн бичгийн даргаар ажиллаж байгаа хүн бол байхгүй. Энэ хүн бол одоо манай Батинк. Волейболын холбооны ерөнхийлөгчөөр 2000 онд намайг сонгосон. За тэр сонгох одоо чуулганы үеэр бол үнэхээр одоо их итгэл найдвар хүлээлгэж их л одоо сайн ажиллах ёстой, итгэлийг дааж ажиллах ёстой гэдэг тийм одоо мэдрэмж төрж үнэхээр тэр итгэл найдварын цаана том хариуцлага байна гэдгийг ойлгоод тэгээ бид бас шинэ бүрэлдэхүүн одоо ерөнхий нарийн бичгийн дарга Батинктэйгээ ингээд хамтраад сайхан ажилласан. Өнөөдрийн хүртэл яваад байгаа асуудал бол энэ спортыг бас энэ олон нийтийн спорт. Өөрөөр бол Монгол улсыг маш их олон хүний хамруулдаг, багийн спорт гэж маш их зардалтай. Тийм одоо спорт байхгүй. Тэгсэн мэт Монголын одоо ууган спорт нэг энэ сайхан спортыг бас ингээд унгаачихгүй юм шигсэн болцоогоор явах юмсан. Энэ зах зээлийн хүнд үе хэдийгээр байгаач гэсэн бид нэр заавал юм мөнгөөр биш боломжийнхаа хэмжээгээр ягаад ингээд хуучуудтайгаа одоо дэмжлэгтэйгээр ингээд хамжаад ингээд хамт олон байгуулах тасгалжуулагч орон нутгийн удирдлагуудтай ингээд хамтарч ажиллаад дэмжээд ингээд болцоогоор нэгээд яваад яа гэсэн юм аягаар ингээд явж ирээд ажиллаж яана л да. Миний одоо волейболын холбоонд одоо тамирчин бэлтгэхээс илүү энэ волейбол гэдэг энэ сайхан спортоор дамжуулаад тийм ээ энэ хүүхдүүдийг хар багаас нь тийм ээ ингээд жинхэнэ нийгмийн зөв төлөвшөлтөд бие хүн болгоход бол энэ волейболын спорт бол асар чухал юм байна гэдгийг би нотолж чадсан гэж бодоод байгаа. Магадгүй энэ волейболын түүхэн энэ 60 жилийн хугацаанд тийм ээ энэ холбоо байгуулагдсан энэ үүсчихсэн 90 жилийн хугацаанд ийм түүхэн боломж нэг удаа гарсан болов уу гэж. Би өнөөдөр нэг итгэл үнэмшилтэй байдаг. Волейболын холбооны ерөнхийлөгчөөр Баярбаатар ажилласнаас хойш бид нэр хамтран нэг болон ажиллаж байна. Би бол 2015 оноос аль биесээр волейболын холбооны удирдлагын төлөөллийн гишүүн болж ажилласан. Бид нар бол ерөнхийдөө өөрсдийн дур сонирхоор нэгдсэн өөрсдийнхөө хоббиний төлөө явдаг учраас волейболын төлөө баяраар хамтран зүтгэдэг. Биеийнхээ дэвшүүлсэн санаачлалыг дэмжиж ажилладаг. Одоо манай волейболын холбооны дэд тэргүүн Дэнк төвшин отхоноор манай иргэн авчиг Батин гэдэг бол яг нэг үеийн бид нэр тоглодог байсан гэдэг утгаараа их ордод нь ойлголцдог. Бие бинийгээ дэмжиж ажилладаг, санаачлалыг дэмждэг. Ямар ч байсан волейболын бодлогыг шинжилгээний төлөө зүтгэж байгаа гэж ойлгож байгаа. Монголын волейболын холбооны 1990-ад оны дунд үед суулгасан хөгжлийн бодлогын шинэ үр соёолж гэдгийг ургаж гүйцлээ. Түүний тодорхой жишээ болох тамирчин дасгалжуулагчийн төлөөлөл 3 хүнийг өнөөдрийн нэвтрүүлэгтээ онцлон өрлөө. Тэд тэр түүхийг тод томрон тодорхойлж чадна. Өнсөрийн тамирчдыг бэлдэх үйлстэй гарамгай амжилт гаргаж ива. Шилдэг дасгалжуулагч нийслэлийн Баян зүрх дүүргийн 21-р сургуулийн багш Үлзий Хотог. Монголын волейболын шилдэг клуб Тэнүүн ага багийн тамирчин Сайхан Баатар. Хил хамгаалах ерөнхий газрын хилжийн спортын хорооны хилчин багийн тамирчин Инх Наран. 21-р сургууль 96 оны 2 сарын 1-нд ажилд орж байлаа, хөдөөнөөс орж ирээд. За тэгээд л ерөөсөө энэ Бацаахны мөнгөн дэл идэг хүүхдийг 5 дугаар ангид байхад нь аваад бас хэсэг бусаг огт хүүгүүд аваад яг хөдөө байсан хүүхдүүдэд орхиж ирээд анх хичээлж исэн. Яг анх суурийг бол энэ манай энэ Бацаахны мөнгөн дэл инфатор энэ төр тавьж байлаа. Анх волейболын спортыг 2002 онд Тархуул аймгаас эхэлсэн. Миний анхны өшиг Уран Чимэг гэдэг миний ээжтэй одоо хүртэл тасалж болгож
Миний талцууч хийдэг, миний багш хийдэг одоо ингээл явчихна да. Хөгжөөнтэй маягаар эхэлж исэн миний анхны спортын гараа яаж исэн гэхээр ангийнхаа хүүхдтэйгээ анх удаа нэг спортын ортонд саксны тийм тэмцээнд орох гээд тэгээ бөмбөгөө бариад яг волейбол спортын бэлтгэл явж исэн чинь бөмбөгөө бариад заалныхын шийдэнтэн тоглож исэн чинь багш нь орж ирэл юу хүүхдэд тоглоод байгаа маа яасан бүдүүлээ гэд тэгээ загнуулаад авах гарч исэн. Тэгэл тэр волейболын бэлтгэлийг анхаарал яасан гоё юм бэ ерөөсө волейбол гэж ерөөсөө мэдж байгаагүй яг байдгийг мэднэ. Тэгэл ер нь гараагаа эхэлжсэндээ айгу тийм сонирхолтой. 2004 онд эдэрчүүдийн улсын аварга эрэгтэй баг маань авч байлаа. 2016 онд эдэрчүүдийн эмэгтэй улсын аварга нь манай эмэгтэй баг авлаа. Хүүхдийн спортын 2 дугаар их наадам эрэгтэй баг маань мөнгөн медаль авлаа. Хүүхдийн спортын 4 дугаар их наадам эмэгтэй баг маань эмэгтэй маань мөнгөн медаль эрэгтэй маань улсад 5 дугаар байранд орж илаа. Улс гэдэг маань 21 аймаг 9 дүүр гэж дүгндэг байсан. Хүүхдийн спортын 5 дугаар наадамд манай энэ нодлонгийн төгсдөг хүүхдүүд маань 15 онд хүүхдийн спортын 5 дугаар наадмын алтан медалийг авлаа. Бахархдаг гол зүйл маань яг нэг сургуулийн хүүхэд нэг багшийн гараас 4 дугаар ангиасаа эхэлж бэлтгэл сургалтанд хамрагдаж системтэй тесралтай тэмцээн уралдаанд оролцоод ийм том амжилт гаргасанд бас сургуулаараа болон шавнараараа өөрөөрөө бахархдаг. Анхны тэмцээн бол мэдээж нь орон нутгийн аймгийн аварга гал тэмцээн байсан. Тэгээ хамгийн том тэмцээн бол миний хөлөл улсын аваргал тэмцээнээс анхныхын гараа эхэлжсэн 2004 онд. Миний болол анх 2007 онд нэг спортын ортонд болж исэн. Тэнд их сонирхолтой л хүүхдүүд ингээд амар олоолаа ингээд ирсэн тий дүүрсэн тэгээд гурваараа нэг тоглолт байхгүй миний болол тэнд нь анх удаа ороод 4-р байранд орж исэн. Тэгээд өсөх хэрэгтээ тамирчингээс шагнал аваад тэгээд одоо хүртэл явж байна да. Минийгээс гараад эдэрчүүдэд ороод эдэрчүүдийн хамгийн анхны тэмцээний аваргыг авч исэн. Тэгээд дараа нь залуу юунаас өсвөрийн тэмцээнээс бол байнга тогтмол медаль авдаг гэсэн. Тэгээ хамгийн сүүл төгсөх жилдээ 10 жилийн төгсөх жилдээ аварга аваад төгссөн юм бол 2011-12 онуудад дарааллаад манай Сэлэнг аймгийн эмэгтэйчүүдийн шгшээ баг маань эдэрчүүдийн улсын аваргад 3 жил дараалланд төрүүлж исэн удаа байдаг. Тийм түүх бол ер нь эмэгтэй болвол ер нь бол давтагчээс удаа бол байхгүй. Би яг 10 жилээ төгсөөд өөрөө шууд Солонгос руу тоглосон байхгүй. Солонгосын оюутны лигтэн тоглож гад ирсэн. Тэгээ сүүл 15 оноос ахуулаад ерөнхийдөө Монгол тоглож эхэлсэн. Одоо тэнэ байгаа спорт клубт тоглож байгаа. За 17 оны амжилт гэх юм бол сая нэг хасуу кап гэж болдог Монголын хөлөлийн холбоос хөгдөг. Тэрний аваргыг авсан. 17 оны амжилт маань ийм л амжилтаар эхэлсэн байж. Одоо хилийн зэрэг хилчээ спорт ороонд тамирчин гар явж байгаа. Тэгээ ороод 2 жил болж байна. Тэгээд тэнэ байгаа кап гээд клубын аваргаас төрүүлж исэн. Тэгээд холбооны цомд ороод бас 3 дугаар байранд орж исэн. Тэгээ одоо ингээд дараа чи тэмцээнд битгэлээ гэл явж. Ер нь бол насан туршидтын улсын аваргаас бол 2-3 удаа медаль авсан төрүүлсэн байна. Олон тэмцээн явуулсны үр дүнд бид нэр одоо бас гайваа тоглоод дээрээс нь бас хүмүүс одоо ингээд нэлээх гадагшаа бич тоглож штэ. Тэмцээн уралдаан сайтай байгаагүй байх юм бол бид нар чинь ингээд Монголд л зөвхөн Монголоо тоглоод байх байсан болов шатдаг штэ. Монголын волейболын холбооноос хөгжлийн төвшинг түргэх тал дээр анхааран ажилласны бас нэг гол ололт нь хөдөө орон нутагт улсын чанартай тэмцээнүүдийг зохион байгуулсан явдал байлаа. Энэ хүрээнд 1998 оноос волейболын А, Б зэрэглэлийн улсын аварга шалгаруулах тэмцээнүүдийг явуулснаар илүү олон хүн тэмцээнд хамрагдан оролцох боломжтой болсон. Мөн 2001 оноос залуучуудын ангиллын улсын аваргын тэмцээнийг санаачлан анх зохион байгуулж эхэлсэн нь нүдэ олсон оновчтой үйл хэрэг болсон юм. Түүнээс хойш Монголын волейболын холбооны тэмцээнүүдийн тооч өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж өнөөдрийн өндөрлөгт хүрчээ. Яг өнөөдрийн байдлаар волейболын холбоо 8 насны ангиллаар 14 улсын аварга шалгаруулах тэмцээнийг яг бие даагаад зохион байгуулж байна. За энэ маань яг манай волейболын холбооны өөрийн цэвэр бие даад зохион байгуулдаг календарсан төлөвлөгөөнд орсон тэмцээн. За үүний хажуугаар бид нар 80 гаруй байгууллага салбартаа хамтарч жилдээ волейболын төрлийн тэмцээн уралдааныг зохион байгуулах, мэрэгжил арга зүгээр хангах, сургалт явуулах хэлбэрээр одоо хамтарч ажиллаж байгаа. Давхарцсан тоогоор 30 гаруй мянган хүн нэг жилдээ тодорхой хэмжээгээр албан ёсны зохион байгуулалтаа волейболын тэмцээнд орж ийнэ гэсэн ийм
тоон үзүүлэлт гарсан байгаа. Тэгэхээр одоо бол ер нь Монгол улсын 330 сумд волейболын секцгүй сургууль байхгүй боллоо. За волейболын төрлөөр байгууллагынхаа аврах шалгаруулдаггүй салбар нэгж нутгийн зөвлөл аймаг дүүрэг. За тэр байтугай одоо нөгөө фэйсбүүкийн тэр ордныхны волейболын тэмцээн гээд хүртэл ингээд өргөн зохион байгуулагддаг болсон. Тэгэхээр энэ маань ерөөсөө энэ спортод ойлгуулах, спортод хүнийг дурлуулах, тэгээд энд ямар нэгэн хэмжээгээр волейболын спортын техникийг эзэмссэн хүн энэ юмд орж тоглож байгаа юм. Тэгвэл давуулж чадахгүй юм уу, давуулсан мөмийг авч чадахгүй л энэ тоглоом нь өөрөө үргэлжилдэггүй их тийм онцлогтой спорт л доо. Бусад спорттой бодвол харьцангуй. Яадын хөлн бүгдээр зөрөө явчихаар хилээ гаргадаг, тэрийг харсан хүн инээгээ тоцордог байхад бол волейболд авч чадаагүй хүнийг хараад инээх биш, эмгэнэх юм дүр зураг харагдаад идэг юм талтай байна. Шат дараатаагаар тэмцээнүүд маань хэлбэржиж эхэлсэн. За одоо эдгэрчүүдийн ангилалд сонгон шалгаруулах тэмцээн хийхээс өөр аргагүй хэмжээнд нөгөө баг тамирчид юм байна. Ур чадвар өссөн, дээрээс нь олон баг бий болсон, үүсгэл санаачлага маш хөрөнсөн. Тэгэхээр энэ маань нөгөө өрсөлдөөн маань цэвэр шудраг байсан, бодлого маань зөв байсны илэрхийлэл байгаа учраас ингэж их олон баг бий болсон. Одоо энийг нөгөө нэг хэсэг тэмцээнд орох баг хүний тоогүй багийн тоо ярихаар асуудал ярьдаг байсан бол одоо чанартай багийн тухай дараагийн төвшөнд Азийн төвшөнд Монголын волейболчид өрсөлдөх тухай юм руу өсөөгөө хөгжлийнхөө зөв тогтолцооны дагуу явж ирлээ л дээ. Монголын волейболын спортын хөгжил үргэлжилсээр цаашдаач шулуун дардан замаар өргөжин тэлж хөгжих хөнгөлөрхийг илэрхийлнэ. Хөгжлийнхөө 90 жил холбооныхоо 60 жилийн ойн өндөрлөгөөс эх цагийн хөгжлийнхөө шин чиг хандлагыг тодорхойлжээ. Дараагийн 10 жил гэхэд твийн холбоондоо төлөөлөлттэй болж улмаар улсын байнгын шигшээ багтай, мэрэгжлийн тамирчинтай, мөн олон улсын шүүгчтэй болох шийдвэртэй зорилго тавин идэвхтэй ажиллаж байна. Байнгын шигшээ багтаа байждаг. Ялангуяа одоо өсвөр үеилүүгээ илүү анхаарч бид нар 14-5 хүүхдүүдээс Азийн аврах шалгаруулалт тэмцээнд оруулж иж сая 24-5 хүрэхэд нь одоо жинхэнэ том тэмцээний дарийн утаа үнэрлсэн мэрэгжлийн тамирчтай болохын тулд бид нар одоо дараагийн 10 жилээ зориулнаа гэсэн төлөвлөгөөтэй. Тэгэхээр мэдээж мэрэгжлийн хэмжээний тамирчтай болохын тулд бид нар тэр мэрэгжлийн тамирчдын бэлтгэл хийх орчин шаардлагыг хангасан материалыг ваацтай. За хамгийн гол нь орчин үеийн волейболыг ойлгож мэддэг, тэнийг үйл ажиллагаанд хэрэгжүүлж чаддаг мэрэгжлийн дасгалжуулагчтай болох тухай асуудлыг түлхүү тавьж байна. Одоо өнгөрсөн жил бид нар Монгол улсад мөрдөх волейболын спортын орчны стандарт хэмжил зүйн газраар мөрдүүлсэн. Энэ маань нөгөө нэг хууль эрх зүйн орчин бүрдүүлнэ гэдэг шиг нөгөө 10 жилийн дараах амжилтаа гаргадаг багийн орчин материалыг баазыг бэлтгэхийн тулд одоо хөрс суурийг тавьж ийн гэсэн үг. Одоо тэр стандарт дээр байгаа заалтаас нэгийн дурдтал нэг удаагийн ерөнхий улс хурлын сургуульд сурж байгаа волейболын секцний анги дүүргэлтийн тоог нь заасан. Одоо хамгийн багадаа 16 байна гэж заасан. Энэ 16 хүүхэд 2 цаг сургалт хийхэд тэдэн бөмбөгтэй байна, тим юмтай байна, ийм орчинтой байна, заалны гэрэлтүүлэг нь ийм байна, шалны юм байна гэдэг энийг үндсэндээ хуульчилж өгсөн. Тэгэхээр эдгээр бүгд бүрдчихэж одоо бид сая тэр дэлхийн Азийн төвшөнд өрсөлдөх өндөр зэрэглэлийн ур чадвартай тамирчдыг гаргах хөрс суурна болох юм аа. Ингээхад тулд одоо нөгөө сайлаа бэлтгэр саваа зэх гэдэг шиг л одоо үндсэндээ хууль эрх зүйн орчнуудыг бүрдүүлж байна. Одоо мэдээж дараагийн том алхам спортын том барилга байгуулж бүтээн байгуулалтын тухай асуудал руу одоо хүсэж орохоос өөр зүйлгүй болж байгаа. Тэгэхээр дараагийн 10 жилийн босгон дээр бас волейболын холбоо өөрийн ордонтой болцсон байх гэж ингэж найдаж байгаа. Ойрын ирээдүйд бас бид нар Азийн волейболын холбоонд Монголын волейболын холбооны төлөөлөлтөй болохоор зорж ажиллаж байгаа. Зүгээр манай Азийн волейболын холбооны дүрмээр 5 бүсэд хуваагдсан 5 бүс тус үрээс бас тодорхой тооны квоттойгоор нөгөө дотоод дид хэсгүүд дээр улс үндэстнүүдээс төлөөллийг сонгож оролцуулдаг. Тэгээ манай зүүн бүс маань өөрөө Азийн холбоонд их онцлогтой олон улсын холбооны өндөр зэрэглэлт байдаг. Хятад, Япон, Солонгос гэсэн энэ одоо волейболын спорт өндөр хөгжсөн энэ орны төлөөлөл манай бүсэд байдаг учраас нэлээд томхон шалгуур давж иж Монголын волейболын холбооны төлөөлөл Азийн волейболын холбоонд өөрийн байр суурьтай болон сүүлийн жилүүдэд ялангуяа сүүлийн 8 жил бид нар энэ чиглэл нэлээд эрчимтэй ажиллаж байна. Ер нь Монголын волейболын төлөөлөл бас энэ Азийн түвшинд албан ёсоор орох бол тун ойрхон байгаа. За дээрээс нь олон улсын шүүгч нарыг бид нар ойрын хугацаанд яаралтай бэлтгэхээр одоо залуучуудаас сонгож бэлдэж
эхэлж байна. Гол нь нөгөө манай монголчуудын хувьд нөгөө хэлний бэрхшээл гэж нэг том асуудал ханд аваа байдаг. За манай шүүгч нарыг гээд ингээ ярихад ур чадварын хувьд бол гологдохгүй мөртлөө яг нөгөө нэг очиод харилцах тэгээ яг нөгөө нэг олон улсын дүрмийнх нь нөгөө хөдөлгөөн одоо юу гэдгийг нэг шугамын шүүгчийн заалт ихтэл Японы стил, олон улсын албаны стил гэл ингээл хоёр маягийн урсгал байх жишээ. Тэгэл ингээл яг яваад ирэхээр их мундаг нарийн стандартууд биелдэ нөгөө түн стандартыг хийж хэрэгжүүлж эхлэх гэж байна гэдэг нь ерөөсөө энэ бүхэнд хүрхэл алхам суурьуудын тавьж ийм байдаг шүү гэдгийг л ойлгуулж эхлэх гэдэг бол ийм хэлбэр байгаа. Энэ 90 жилийн хугацаанд чинь бол хамгийн их одоо сонирхол татаж хүүхэд байх үеэс л бид нар ч одоо хашаанд волейбол тоглодог байлаа шүү дээ. Тэр үеэс л одоо уламжилж ирсэн спорт учраас монголчууд бол волейболыг мэддэггүй, тоглож чаддаггүй, тоглохыг хүсдэггүй хүн гэж бол ер нь байхгүй шүү дээ. Цаашид яаж хөгжүүлэх үү гэдэг бодлого гаргацсан, ямар ажлыг ямар үе шаттайгаар хийх үү гэдэг хөтөлбөр төлөвлөгөө гаргацсан явж байгаа учраас волейболын спортын хөгжил дэвшил цаашаа илүү хурдтай явж төв дэлхийд бол бид амжилттай волейболоор өсөлдөх боломж нөхцөл бүрдэж байгаа л гэж ойлгож байгаа. Монгол улсад волейболын спорт үүс өгснээ 90 жил, Монголын волейболын холбоо байгуулагдсны түүх 60 жилийн тохиолдуулан үе үеийн волейболчид, багш дасгалжуулагчид, за энэ спортыг шимтэн үздэг волейболын хорхоотой хөгжөөнд дэмжигчид, энэ спортын төлөө цохилох зүрхтэй байсан үе үеийн зүтгэлтэн ивэн тэтгэж та бүхэндээ энэ түүхт халуун мэндийг дэвшүүлье. Уртаас урт замналтай уугын спортын төрлийн түүхэн жимээр өртүүлсэн бахархал нэвтрүүлгээ төлөвлөлөө. Монголын волейболын спорт мандан мадрахалтгай. Монгол гэдэг нэрийг ертөнцийн жихнээ дурсгасан олон шилдэг волейболчид төрөн гарахын эрүүл өргөе.